5 дугаар асуултанд хариулахын тулд бид өмнөх 4 дугаар асуултанд хариулсан аргаа хэрэглэх боловч бид энд нэг зүйлийг өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр V in гэдэг энэ хүчил дээр хоёр удаа mouse нэгээ дараад, хоёр удаа mouse нэгээ дараад, тэгээд энэ initial value гэдгийг 3 болгоод, plateau value гэдгийг 0 болгоод OK дарна. За, тэгээд өмнөхийн адилаар tran аа дарна. Tran дээр 2 наносекунд тогтсдог анхаарна уу? Энэ тоог ерөөсөө өөрчилж болохгүй. За, тэгэхээр манай нэг хүснэгт маань ийм харагдаж байгаа, харж байгаа бох. Тэгээ бид нар болохоор VOH дээр аль хэсэг тогтолж байгааг нь олох ёстой. Гэтэл энэ маань ерөөсөө огтолцоогүй байгааз. Тэгэхээр бидний хийх нэг арга бол хугацааны interval аа өөрчлөх. Хугацааны interval аа хэрхэн өөрчлөх вэ гэхээр энэ 2 наносекунд байсан бол бид нар энийг өсгөж 20 ч юм уу, 25 ч юм уу. За, амархан байх утнаас би 20-ыг сонгоё. 20 байхад энд хаана огцолж байгааг нь харагдаж байгаа бох. Тэгэхээр би энэ цэг хаана байгааг олоод түрүүнийхээ хариун дээр орлуулахад зөв хариулт маань гарч ирэх болно. Ингээд бид 5 дугаар асуултанд хариулж эхний туршилтын даалгаврыг хийж дуусгалаа.